Улс төр нийгэм эдийн засгийн тулгымдсан асуудлыг шийдвэрлэхийн тулд өнөөдрийн гаж тогтолцоог үндсээр нь өөрчлөх цогц бодлого өгүүлэгдэж байна. Тиймээс Монгол Ардын хувьсгалт нам, Эргний зориг ногоо нам Монголын уламжлалын нэгдсэн нам буюу та бидний эвслээс 3 тулгуурт бодлогыг баримтлаж, эрх зүй төрт байгууллагыг жинхэнэ утгаар нэмэхлэх цаг ирснийг онцолж байна. Төрд шургалсан манангийн бүлэглэлийг устгаж, ард иргэд улс орныхоо эзэн байх нөхцөлийг бүрдүүлэхийн тулд салбарын мэргэжлэнүүдэд, төлөөллүүдэд улсын хуралд нэр дэвшүүлж байгаа юм а. Эрхэм хүндэт монголчуудаа Монгол улсын өнөөгийн нөхцөл байдлыг та бид хинээр чиглүүлдэггүй сайн мэднэ. Монгол улсын хөгжил гэдэг Монгол хүний тухай асуудал гэж та бид үздэг. Энэ дэлхийд хүн бол төрсөн үний юм бол жам ёсны эрхээ хөтлөх нь бас үнэн байх учиртай. Учир нь та бид нэг л амьдрах цаг хугацаатаа гэхдээ амьдрахдаа хүн шиг амьдрах эрхтэй. Та бидний сайхан амьдралын төлөө өвгдөөс өнгөрсөн үе маань байгаа бүхнээ золиосонсоо. Үр хөвгтийн сайн сайхны төлөө бүхнээ золих хүн таны мөн чанар боловч тэр жам ёсны эрхийг нь хулгайлдаг бүлэг төрийн ордонд үүрсэн байна. Өвгдөөд сүлийг хүсээгүй давтаа хөдөлмөр эхлээд авдаг цалин хүсэлт хүрхээ боллоо. Чадвараа гаргаад эхлүүлсэн бизнес нь чанаргүй зээлгээд давхуурдаг боллоо. Орон байрны хэрэгцээгээр нь барьцааж олигархууд мөнгөө үржүүлдэг боллоо. Санхүүгийн боолчид төлөгцнийг нь далимдуулж саналыг нь чихрээр хуурах гэж оролддог боллоо. Хүн суртал хөдрүүлдэг гартай төрийн албан маань иргэнд биш эрх мэдлэлтний хадаасанд шуурсан байна. Та бид сонсон санаагүйж үр хөвгтөө дарангуудад үлдээж зүрлэх ёсгүй. Хуучин манан шин мантайгаа эрх мэдэл баялгийллаа улаарах хинтэйд та бидний амьдрал ах үүрэгдэж үр хөвгтүүд маань гомдож байгааг та бид өдөр бүр иргэн торноос харж сэтгэл шимширч байна. Шин манангийнхан маань Монголын баялгийг булаацалдаж байна. Тохирч бол хуучин мантайгаа гар бариад наймаалцаж байна. Гэвч энэ бүх баялаг, энэ бүх эрх мэдэл тэднийх бишээ. Харин та нарын Монголын ард түмнийх юм а. Шинэ хуучин манан нүүрэндээ хуурамч маска зүүсэн байна. Бид харин нүүрэндээ амны маска зүүжээ. Өөрсдөө адилхан бодох гэж та биднээс маск зүүхийг шинэ хуучин манангийнхан шаардж байна. Тэд та бидний төлөө санаа зовсондоо тэгж шаардж байна уу? Үгүй ээ. Тэд маскны ард нуугдаж ард түмнээ дахин хууран мэхэлж байна. Тэд дарангуулалтаа хэд улаан ирдэж та биднийг ард түмнээ даачих басамжилж байна. Одоо хангалттай хариуцлага тооцож шударга ёсыг сэргээн тогтоох цаг ирлээ. Хариуцлагатай иргэн байхын тулд хариуцлага тооцож чаддгаа мананд бүгдээрээ харуулъя. Монголчууд минь шинэ өглөө нар мандаж энэ нутагт өрн цагт ирдэгтэй адилхан манан хэмээх улс төрийн үзэгдэл арилж шударга ёсны нар мандах цаг ирлээ. Шинэ хуучин альч манангаас та бид хагцтай манжийн дарлаас чөлөөлөгдсөн ахмадуудын хаан аав ээжийнхэн өвгдөөцийн хаан эр зоргийг дотроо сэтгэлдээ санаанда сэргээе. Манангийн дарангуудаа сангижрах 3 алхам хийхэд л манан арилын шүү. Нэгдүгээр бүгдээрээ сонгуул эрсгээгээрээ монголчуудаа. Хоёрт ходоодороо биш ухаанаараа сонгоороо ахан дүүс минь ээ. Гуравт айх хэрэггүй. Манан айх ёстой болохоос биш та бид айх ёсгүй. Мананг улс төрийн тавцнаас зайлан түлхэж ургаахын тулд зоригтой өөрчлөлт
хийцгээе монголчуудаа бүгдээрээ ирцгээ ухаалаг сонгоцгоо зоригтой өөрчлөлцгөө монголчуудаа та бүхэн та бидний эвслийг багаарн тийм ээ багаарн дэмжээрэй монголчуудаа төрөлөө улсын нэртэй айлын эрхтэй иргэний төлөө гараа бүгдээрээ өргөцгөөё. Би 3 зүйл хэлье. Нэгдүгээрт мөнх хөх тэнгэр биднийг ивэг. Эрх баригчид хурлаа хийж байна. Цатгалан ааглуу бявтаа харагдаж байна. Харамсалтай тэд айдсаар дүүрэн байна. Тэд айж байна. Тэд ухаалттай айж байна. Сөмөөрөө нийлж тэдний хар дарсан зүүд болно. Тэд урайга хүчээ нэгтгэе гэсэн байна. Офшорчд, Рио Тинтогийн лоерчд, олигархууд, улс төрийн эдийн засгийн дамнсан бүлэглүүд нийж хүчээ нэгтгэхгүй бол тэд амьд гарахгүй гэдгээ мэдэрч байна. Ард түмэн хизээж цөөддгүү маа. Тэдэнд ямар хүчрхэг ард түмэн байгаа гэдгийг тэд хүчээ нэгтгэсэн ойлгуулнаа. Хоёрдугаарт тэд айсандаа тэдний хамгийн том хар дарсан зүйд болох намбарын инквайрыг сонгуульд оруулахгүй гэдэг башир арга хэрэглээ. Яагаад гэвэл энэ хүн ухаантай, зоригтой, боловсролтой хамгийн гол нь ард түмний төлөө амь насаа өргөхөж бэлэн тэмцэгч туустай зан чанартай. Тэднийг хамгийн гол нь хулгай хэлгүүлэхгүй гэдгийг тэд мэдэж байгаа. Тэд айж байна. Тэд хар дарсан зүйдэндээ чичирж байна. Бид ялнаа. Тэд энкойр даргыг дэгээдлээ гэж баярлж яж магадгүй. Биднийг бүгдийг дэгээд чадахгүй. Бид энэ хүний мөрөөдөл болсон шиндээд хууль, өрх бүр орон сууцтай байх, хүн бүр ажилтай байх, орлоготой байх, хүчрхэг дунд ангийн төлөөх мөрөөдлийг бид хамтдаа биелүүлэх болно. Гуравдугаарт 2017 оны 2 тэрбумтантай өрсөлдөж асар их тэрбумаар мөнгө тарааж яхад Монголын ард түмэн ирээдүйн үр хүүхдийнхээ төлөө сонголт хийсэн тэр агуу сонголтыг энэ онд, энэ жил, энэ сард 6 сарын 24-нд бид баталгаажуулна. (2020 оны 6 сарын 24 бол ялзарсан эрх мэдэлтнүүдээс ард түмэнд эрх мэдлийг шилжүүлэх өдөр байх болно. Тэд айж байна. Тэд айцтай байна. Түнэр харанхуй айц дунд тэд байхыг хүсэж байгаа. Ард түмнийг айцтай байлгахыг бас хүсэж байгаа. Үүр цайж байна. Нар мандан бороо орлоо. Ногоо ургаж байна. Гэхдээ улс төрийн ганг одоо бид арилгана. Улс төрд бороо орохдоод орно, ногоо ургахтаад ургана. Ялтын төлөө урагшаа. Хамгийн гол нь монгол хүн Монголд сайхан амьдрах нөхцөлийг бий болгох, тогтмол орлоготой байх, өрх бүрийг орон сууцжуулах, иргэдийг үрийн дарамтнаас салгах асуудал өнөөдөр толгойн өвчин болсон юм а. Тиймээс төрөөс төрсөн тэр бомбнуудын байгуулсан манангийн бүлэглэлийг устгаж, ард иргэдээ сонсдог, иргэдийнхээ сайн сайхан амьдрах нөхцөлийг бүрдүүлэхийн тулд Монгол ардын хувьсгалт нам, иргэний зориг ногоон нам, Монголын уламжлалын нэгдсэн нам буюу та бидний эвсэл мөрийн хөтөлбөрөөр боловсруулж 2020 оны улсын хурлын сонгуульд оролцож байна. 2020 оны улсын хурлын сонгуульд Орхон аймгийн 20 дугаар тойрогт Пүрэвсүрэнгийн Баттөр, Санхүүгийн Ганбаатар, Бадарчин Хэрлэн нар та бидний эвслээс нэрдэвшигчийн батламжаа гардаавлаа. Орхон аймагт Эрдэнэт хоттой бид цагаан сайхан сэтгэл, хүсэл мөрөөдөл хамгийн гол нь төлөвлөгөө өвөртлөөд очиж байна. Менежментийн шинжилгээ ухааны доктор, профессор Хэрлэн багш маань байна. ТВС-ийн захирал туузын дарга манай Баттар захирал маань байж байна. Бид хүчтэй баг, хүчтэй төлөвлөгөөтэй очиж байгаа. Бидний гол төлөвлөгөө бол Эрдэнэт хотод даварсан дарга нарыг
хандын дарах гэж очиж байна. Даварсан дарга нарыг хамжаарахтай байх гэж очиж байна. Эрдэнэт хот дарга нарын хот биш. Эрдэнчүүдийн хот. Тэнд байгаа ажилчин, хөдөлмөрчин хүмүүсийг хүчтэй болгоё. Тэнд байгаа жирийн бизнес эрхлэгч, жижиг дунд үйлдвэрлэгч, өрхийн аж ахуйтан, зах дээр бизнес хийж байгаа хүмүүсийг хүчтэй болгоё. Тэд л ажлын байр бий болгодог. Тэнд орон сууцыг өргөжүүлье. Ийм зорилгоор бид Орхон аймагта Эрдэнэт хотод зорж очиж байна. Эрдэнэтийн уулын баяжуулах үйлдвэрийн үйлдвэрчний хороо. Үйлдвэрчний холбоод, аймгийн үйлдвэрчний холбоодыг бид хүчтэй болгох гэж очиж байгаа. За эрдэнэтчүүд та бүхэнд та бидний эрслээс нэд дэвшүүлсэн Ганбаатар, Хэрлэн доктор, Баттар бид бол багаараа хүчтэй ажиллаж амжилт гаргахын төлөө ажиллана. Та бидний эрслийн мөрийн хөтөлбөрт орсон аж үйлдвэрийн 4-р хувьсгал буюу Эрдэнэт хотыг эдийн засгийн тусгай бус болгон хөгжүүлэх эрх зүйн орчныг бүрдүүлнэ. Эдийн засгийн тусгай бүс гэдэг бол Монгол улсад хөрөнгө оруулалт хийхээс илүүтэйгээр Эрдэнэт хотод хөрөнгө оруулалт хийж татварын шинэ суурь нөхцөлийг бүрдүүлж татварын хөнгөлж чөлөөлтийг бий болгоно. Ингэх юм бол эрдэнэчүүд бүгд ажилдаа орлоготой болно. Эрдэнэтэд үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд Эрдэнэт үйлдвэрийг түшгэлж том бизнесмэнүүд болно. Манай багаас Монгол улсын аж үйлдвэрийн гол том цөм болсон Эрдэнэт хотынхан оршин суугчдынхаа боловсрол, эрүүл мэндийн үйлчлэгийг илүү хүртээмжтэй, чанартай болгох тодорхой бодлоготой бид очиж байна. Биднийг багаар нь дэмжээрэй. Монгол хүн төр засгийн хамгаалтанд байна. Байгалийн баялаг ард түмний дундын өмч байна. Бүх шатны шүүгч нарыг ард түмэн шууд сонгоно. Засаглалыг хянах эрх мэдлийг бий болгоно. Парламент хоёр танхимтай болох. Хүн бүхэн заавал дээд боловсролтой байх. Сургалтын төлбөрийг төрөөс даах гэх мэт асуудлыг үндсэн хуульдаа тусгах заалтыг та бидний эвслээс мөрийн хөтөлбөртөө тусгасан байна. Монгол хүн Монголынхоо баялаг нь байх. Монгол хүн эх орондоо хөдөлмөрлөж, сайн сайхан амьдрах орчныг бүрдүүлэх, Монгол залуус дэлхийн хэмжээнд үнэлэгдэх боловсролыг эзэмших нөхцөлийг бүрдүүлэх, бизнес санаа гаргагч мянган залуусыг дэмжих томоохон цогц хөтөлбөрийг та бидний эвслээс боловсруулж иргэддээ хүргэж байгаа юм а.